За, тэгэхээр өнөөдөр бид нар тэрбумтын хэлцэл гэдэг тоглоом тоглоно. Энэ тэрбумтантай ерөнхийдөө адилхан. Тэр бумтан болохоор нөгөө ингэж газар худалдаж авдаг бол энэ дээр болохоор шууд хөзрөөрөө газраа худалдаж аваад бие биенийгээ шулаад компани захирал болоод корпорац байгуулаад ялна. Тэгэхээр тоглож үзэцгээе. За, хөзрөө Холилцоо. Нэг хүнд тавыг за. Нэг хүн тав. Нэг хүнд тавыг ерөнхийдөө ээлжлэн нэг хүн гурван үйлдэлхийн өөрийнх нь ээлж ирэх болгонд хоёр хөзөр газар оруулсан. Наадахаа тийм. За, Тав гарууд. За, боломжоо ашиглаад хоёр мод газраас авсан. Анхир шууд. За, ингээ миний хоёр дахь үйлдэлчлээ. Тэгээд за, дахиад гурав дахь үйлдэл мөнгө авлаа. За. Хүмүүс аймар хашир болчихсон. Тэр мөнгө шууд. Мөнгө тавихгүй бол ерөнхийдөө корпорациуд алдчихсан. Газраа компани булаалгачихсан юм. Тэгээ нөгөө гарт байгаа хөзрөө шууд нөгөө гаргаж ирж болдгоо, шууд өгч болдгоо юм лээ тий. Тийм, аа. Тэгэхээр шууд энэчнээсээ өгдөг болохоор. За, ингээд чи сугалсан юм уу? Сугалсан. За, би эхний үйлдэл хийж шүү. За. Хөрөнгө босвол тоглогч бүрээс 2 тэрбум төгрөг. Тэгээ энэ хариулт байдаггүй аймар тэнэг. За, хоёр. За, хоёр. Хариулт байдаггүй. За, баярлалаа. Тэгээ нэгийг авахгүй юм. Үгүй, хариулт. Унжуулж байдаг. За, баярлалаа. Тэс нэгтэй болсон. Хөөе надаа. За, одоо нэг үйл дотоо. За, нэг үйлдэлээ шүү дээ, тий. Аа, гайтай. Sorry. Өөр Нэг үйлдэл байхгүй дээ. Байхгүй шууд дараагийн хүн рүү алхасуулж болно. Шууд нэг үйлдэлээ надад өгөө. За. Шинэ дүрмтэй. Шинэ өөртөө ашигтайгаар зохиогоод байдаг. За, энэ бол миний эхний дүрэм. А, дүрэм гэж. Энэ яа? Хөөе, чи асуу. Би асуу хариулаад юу яа. Аль нэг тоглогчоос Доор дөрвөн байгаа юм. авах. Одоо чи энэ доор бичсэн гоо заавал. бичсэн хүнээсээ 5 тэрбум авах байхгүй. Боломжоор ийш тэрбум байна уу? Аа, ийш. Чи өөрөө сонгож ав. Одоо шууд энэчнээс авъя гэж одоо энэчнээс Чи чамаас шүү дээ. Аа, үгүй. Чамаас Зүгээр тэндээс авах, тэндээс авах. 5 тэрбум авъя гэж. Би чи би нэг юм хэлье зэ. Чи яг надаас мөнгө авах л та. Гэхдээ чи зүгээр ингээ мөнгөгүй хүмүүсээс авах юм бол чи ингээ хоёр газар мэтрээ шууд авч болж байгаа байхгүй. Тэгэхээр яа, шууд хасагдах юм уу? Үгүй. Чи ингээд энэ ашигтай яг чам таа. Би чамаас авмаар санагдав. Ямар санагдав? Ямар шуналтай авах. Багын л ийм хүүхэд байсан. Зургаа юу. За, одоо дараа чи. Хоёр дахь хөллөө. Энэ яа тий? Йоо. Доор бичсэн үстэй. Тийм. Энэ доор Түрээсийн карттай хамт хэрэглэнэ гэнэ. Үгүй чи юу гэсэн үг юм? 2x түрээсийн карт байгаа юм бол энийг ашиглангуут хоёр давхар 2x түрээс болох юм байна. Тийм. Байгаа шүү дээ. Тийм, үгүй чи тэгэхээр яг энэ өнгийнхаа юмыг барьсан байх хэрэгтэй байхгүй. Тосол байх. Тэгээ одоо жишээлбэл Аль нэг тоглогч өөрийн нэг компани солих эрх гэнэ. Надтай адилхан байна уу? Юу? Солих эрх гэнэ. Солино. Тэр мэтээр чи дараа нь олон юмтай болж байгаа. Харин тийм. Наад нууцлах хэрэгтэй байхгүй юу ер нь бол. Хамаагүй юм байна. Тэгвэл Stop it. Одоо чи наадахаар жишээ нь одоо чи хоёр шартай байл гэж бодно шүү дээ. Тэгвэл энэ нэг шар байлаа гэж бодно шүү дээ. Тийм бол чи энэнгээр аваад ингээд солих гэсэн. Тэгээ шууд корпорац. За, энийг бас авчаа. За, ингээ миний гурван болсон шүү. За гурав үйлдэл дууссан. За, За. Одоо энэ чи юм байхгүй юу? Одоо энэ хоёр ингэж нийлэхээр байгаа. Би юм сугалж байна. Өө, тийм биш. Тэгээ Тэгэхээр одоо чи надад дараа нь ийш нь харуулаад тавьсан болохоор тэр чинь нэг үйлдэл. Дараа дахиад дараа нь үйлдэл дээр наадах юм. Та нарыг шалгасан. За. За, би хоёр карт авсан. За, нэг дэх үйлдэлээ. Хоёр карт нэмж авах. За. Тэгээд би ч одоо нэг л үйлдэл хийсэн юм шүү дээ. Тий. Хоёр дахь нь. Гурав дахь нь. Яа. За, ингээд нэг корпорац босгож өгч. За. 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 Чи. Болсон тий. Тий. Би ч юу болоо. За, нэг үйлдэл. Аа, нэг үйлдэл. Санаагаар унаа. Оо. Яа. Би үйлдэл байхгүй бол алхасч болно. Алхасч. За, гурав бас. Гурван босгоё. Тоглогчоос 2 тэрбум. За. Өө. Өө, за. Би шууд эмнэлгээ өгчөө. Угаасаа надаа юу байхыг нь. Тэгэхээр мөнгө өгсөн шүү. А тэгэхээр нэгтэйгээ хамт өгнө гэсэн. Йоо. За. Хэрвээ мөнгө нь хүрэхгүй бол тэрийг өгөөд дээр нь газар нэмж өгнө. За би алгаслаа. За. Бүгдийг нь үү? Тийм. Би хоёр модоо авчихсан шүү. Аа за болцоо. За. Санаалж байна те. За. Би яг аймар их карттай мөрч Йоо, би зүгээр Өө чи 7-оос их байх юм бол яам юм аа гэлээ. Өө тийм. Үгүй шүү 7-оос ихээр бол чи хоёрыг авахгүй шүү нээрээ. Өө харин авахгүй юм байна угаасаа. Авсан ш. За. Авсан ш. Өө нэг илүү. 1 2 3. Чи 7-оос их бол 1 тэрбум. Үгүй одоо чи угаасаа авахгүйгээр шууд 3 үлдэл хийх байхгүй юу? За. Дараагийнх дээр харин гартаа 7 мөс төсөг байх хэрэгтэй. Салгалсан юм байна чи тавих юм юу ч авахгүй шээ. Газар тавьж. Газар харин байх. Мөнгө тавьж тэгвэл. Мөнгө харин байхгүй. Юу байгаа тэгэл. Баахан боломж. Тэгээ ашиглаач. Гүрв мүрв. Би одоо энэ гүрв Нууцаар хараад идэг. Ийшээ харлаа шиг. Гүрв мүрв чи тавьж болохгүй шүү дээ гэхдээ одоо корпорац. За түн чи одоо шууд алгассан юм шүү. За чи би дахиад хоёр мод авч болохгүй. Чи алгасмаар байна уу? Алхасмаар байна уу? За алгасаа зүгээр. Чи одоо алгасчих юм бол дахиад чи дараагийнх дээр дахиад мод авахгүй. Тийм ш нээрээ гурван жил би. Боломж. Тийш одоо бизнес хийсэн байгаа юм уу? Уг нь хоёр компани захирал гэдэг. Миний гарч дөрөв босс, би бүр том гар юм шүү. Yes. Газар За тавь. яаж болж. Өө би чи Би бас долоон модтой байсан биш. Өө чи ямар тэний юм. Хүн хэлж өгөөдсөн чи. Ганаа бүр тийм. Ийм биш. Миний хэлсэн яг хоёр болчихгоо. Би өстө хулгай юм байсан шүү. Өө би гэхдээ корпорацгүй тэдний зүгээр мөнгө болгон гаргачих болно шүү дээ. Энэ юу гэсэн? Корпорац. Зүгээр л. Наач болох. Үгүй тийм дөрвөн ам уншиж л та. Болоод идэх хаа. Яа гэсэн үг вэ? А зүгээр л наа чи мөнгө гэсэн үг үү? Корпорац корпорац биш. Дөрвөн тэр мөн үү? А за тэр дөрвөн За тэгвэл би ингээд тэрийг мөнгө болгочих заяа. За энэ их ч За хоёр мөнгө болгочих. За. Би тэр энтэй яри за. Орой. Манай Тэгэж бай. За болчих баяр. Болсон уу? За. За тэг их чинь бол. Аа. За. Би одоо ямар Би одоо нэг муухай санаа гаргах ба. Бүгд тэр одоо ингэ гартаа нэлээ зүүзрээ тэднийгээ нэлээ явуулчих уу? Үгүй ямар ч нэг жоох явуулаад энэ аймар гоё болох гэдэг байна. Миний та нар гэлс гэлс хурдан тавьмаар байна. Тийм. Би миний Юу вэ? За нэг үйлдэл. Нэг үйлдэл. Ингээ хоёр үйлдэл. Хоёр үйлдэл. Компани солих. Хэнтэй компани солих. Чамд ашигтай компани Би болоо угаасаа юу ч болох. За би хоёрыг авна. Миний хоёрыг авах юм. Чамд л их гоё юм ирээд тах шиг байна. Гэхдээ юу ч авахгүй. Хөөх алгаслаа. За. Миний компани энэ байна. За. Өш гурав тавьчих. Нэг дэх үйлдэл шуудан харилцааны компани гаргаж ирлээ. Хоёр дахь үйлдэл дөрөв тэрбумыг гаргаж ирлээ. За гурав дахь үйлдэл нь давуу эрхтэй хэлцэл. Аль нэг тоглогчтой өөрийн компаниас солих эрх. За дарлаа. Чи чамаас ах юм шүү. Зара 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 зара. Яа. Ингээд корпорациа босгож чадлаа. Ахын шиг ба хоёрыг ав. За. Нэг тэрбум авлаа. Чи чи яасан юм мөнгөтэй? Бизнес эзлэгч карт ашиглаад таны компаниг Юу вэ? Корпорац авах юм уу? Тэр нь авах Йоо. Ой. За. Ахын шиг хоёрыг. За гурав дахь үйлдэл гээд. Йоо зүгээр энэ чек Хавчлаа шүү дээ. За. Хөх энийг дахиж би одоо долоон мос тавьж газраас юу авахгүй шүү дээ. За. Чи аваагүй яагаад ийм юм даа? Бизнесийн салбар. За хоёр үйлдэл. Офшор. Чи чи жүдүү. Алдар жидүү байгаа. Чи За ингээ гурван үйлдэл. За. Чи хар би одоо ажилдаа ингээ автобусаар явдаг гурав хүй. За би хоёр бол авна шүү дээ тий. Юу хэдэн модтой? Өө чи 6 модтой. тэгэхээр хоёр Нэг нэг ав. Нэг юм. Нэг Яг үү? Долоо долоо. Би гэхдээ Долоо болох ёстой шүү дээ. За. Нэг тавьлаа. Нөгөө үйлдэл. саятан болж. Би дахиад нэг хоёр карт авлаа. Йоо, миний компани өөр ямар амар. Йоо. Бүр хоёр юм авчих юм. Даас тэгээд зохио наа чинь. Хоёулангийнх чинь ерөнхийдөө ойролцоо юм байна байна. За, миний гурав дахь шүү дээ. Хилцэл зөрчигч гэж аль нэг тоглолтоос нэг компани авах хэрэгтэй нэ. Нэг компани, нэг ширхэг компани, нэг ширхэг шүү дээ. Корпорацаар биш шүү. Нэг тийм компани. Би чиний нэвт. Чи яаж аа? Зүгээр ардаас халгаж байгаа чам бас. За, эргүүлэх гэж байгаа. Тэгээд Аа. Буцуу. Тийм шүү дээ. Буцаа чадахтаа гараад. За, ингээд хоёр уу? Юу вэ? Чадахтаа. Тэр нэг чи. Болцсон чи. Тэр шал ингээд хоёр сонгох гэнэ. Юу гэнэ? Юу? А, чи түрээс авч байна. За, шар өнгөтэй компаниас энэс эдийн компаниас. Үгүй, эндээс хоёр тэрбумыг авах байхгүй юу? Эдгээрээс Үгүй, наад эдгээрээс биш. аль өнгийн компаниар аль нэг. Тэр би 2x-ээр. Үгүй. Үгүй, наад чи түрээсийн карт ав. Хамт ашигла. Ингээд үү? Тийм. Тэгэхээр чи хоёр үйлдэл хийхдээ чи чамд гэхдээ нэг боллоо. Тийм болохоор чи эхлээд түрээсээ л ашиглана. Чиний Энийг үү? Тэр энэ яг юу гэсэн үг юм? Хоёр тэрбумыг авах гэсэн. Эдгээрээс адил өнгийн компаниар энэний өнгө нь шар юм. Тийм, шараар. Тэгэхээр энэ чи биш. Биднээс хоёр хоёр тэрбум. Тийм, хоёр. Үгүй, Үгүй, зүгээр. аль нэг тоглогчоос гэж. А, тэгвэл энэ л юм биш. Үгүй. Өөрөө сонгоно хгүй чи аль. А, тийм. Уус өөр байхгүй бас тийм. Үгүй, хамаагүй, чи зүгээр л чамд энэ хоёр карт байгаа учраас чи хоёр тэрбумыг авах байгаа байхгүй юу? Хэнээс гэдгийг өөрөө сонгож байгаа байхгүй юу? Би сая боор юм ярьж. Мөнгөтэй өнгө. Үгүй, яг ийм өнгөтэй компаниас угаасаа авах шүү дээ. Тэгэхээр чи ийм Үгүй. Өөрт байгаа. Өөрт байгаагаас л авч байгаа. Тэгээ өөрөөс авч байгаа гэсэн юм. Үгүй, өөрт байгаа энэ компанийг ашиглаж Тийм. хэн нэгээс авах. За. За, бол нэг өгчтэй юм бас. За, хоёр тэрбум. Нэг өгч чаддаг гэж Тэр хоёр тэрбум. За, болцоо. За, одоо миний хоёрыг судлах юм. Энэ нийшээ. Тэгэхээр нэг картаас авч байгаа юм. Тэгээ чи би болооч гэж. Би тэгэхдээ Энэ яг юм болоод карт ирчих хүний мадраа. Үлэн мэдлээ байна. Гэхдээ аймар сонин болоод байна. Надад ямар ч компани байхгүй шүү дээ. Вау. Гонигтай. Маа хэдэн компани. За, нэг дэх үйл дээрээ энэ чи ингээд дахиад 5 тэрбумыг гаргалаа. Тэгээд хоёр дахь үйл дээр 10 тэрбумыг гарлаа. Гурав дахь үйл дээр 10 тэрбумыг гарлаа. За, ингээ болоо. Энэгээр юм авчих юм уу? Тэгээ наа чи ямар хэрэгтэй. Нөгөө татвар хүмүүс нөгөө түрээс мөрөөс авахад нэрийг өгдөг байхгүй. Компани алдахгүй тул. Тол үү. За, хийж та. 5 тэрбум авч байгаа. 15 20 24 тэрбум байна. Тэгэхээр чи За, манайхаа. Юу энэ хүн ажиллаа үгүй болоо. За, манай дайрал хийвэл энэ мэндээс салгах шүү компани. За. Энийг салгаж болно шүү дээ. Болно. Эдгээрээс адил өнгийн компаниар бүх тоглогчоос түрээс. <gasps> Энийг 2.36 тэгэхээр надаа тий 14 юм уу? Биш биш. Хүн болгоноос 14 явах юм. 3 салбартай гэхээр 7 гэхээр 2 үржүүлэхээр 14. 14 тэрбум юм уу? Тийм. Зүгээр байхгүй л яах юм. Компани чи Одоо чиний одоо За, би яг зөв шийдвэр гаргасан байна. Би бол ингээд ийм дарч байгаа. За, ингээ 14 тэрбум. За. 10 11 12 12. 14 13 17 яг таараа. Яг бүгдийг нэг. Би одоо өөртөө байна. Чи боссон амьдрал ингэж авч болох юм уу? За, ямар ч зэн 4. А, би бол угаасаа байгаагаа өгнө. А, 4 8. Йоо, энэ жидүүчд бүр энийг. За, 12. Компани би 12 өгч байгаа юм. Хоёр корпорацлаа. Йоо. Би хэдэг авах вэ? Йоо, хоёр Өө яа. Оо, ялцлаа шүү дээ. Ялцсан уу? Ялцсан. Аа, оо, энэ биш үү нөгөө. Энэ чинь Энэ гурав. Энэ 3. Оо, тийм биш. Оо. Оо, энэ чинь хоёроор болж байгаа юм. Oh fuck. Чадахтаа. Энэ шиг өгөө. Shit. Надад ийм байсан. Энэ чинь нийт ингээд хэдэн корпорац болж байгаа. Харин юу вэ? Бүтсэнгөө. Ямар ч 3 корпорац. Ямар муухай юм болчихоо. Энэ хараа. Намайг Надад уг нь хараа. Түрээс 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 түрээс. Юу ч үгүй түрээс авах. Харин тийм надад компани байсан. Энэ түрээс авах. Аа, бүгд ядарчлаа ш. За, чамайг хаслаа. Одоо бид дөрөв тоглоно. Офшорын хоёр компани нийлүүлж чинь бараг болчих юм шүү. Дахиад хэдэн компани олон компани корпорац. Тэрийг үржүүлээ. Уучин дөрөв. Тийм үү? Гурван компани дөрөв юу гэсэн үг юм? Чимээгүйс гарч байгаа очоод чи л намайг чадах. Энийг яав маав. Яа чанчуудах нь болцсон болоод боломж юм байхгүй юу? Би тийм үг ерөөсөө мэддэггүй. Жавчдаг уу? Жатал байхгүй да. Жапар мэдэх үү? Юу гэж? Жапар чи жатах гэдэг шүү дээ.